Компанийн алсын хараагаа тодорхойлох нь. Сайн байцгаана уу? Хэрхэн стратеги төлөвлөлтөө боловсруулах вэ сэдэвт сургалтаа компанийн алсын хараа буюу vision, түүнийг хэрхэн тодорхойлох вэ гэдэг сэдвээр эхэлж байна. Энэхүү сургалтын нэг онцлог бол бизнесийн стратеги, төлөвлөлтийг хийхтэй холбоотой арга аргачлалуудыг танд зааж өгөх болно. Та сэдэв бүрт анхаарлаа хандуулаад бидний зөвлөж байгаа зүйлийг өөрийнхөө бизнесийн нөхцөл байдал дээр тунгаан бодож, зааж өгсөн арга аргачлалаар багийн гишүүдтэйгээ хэлэлцээд үзээрэй. Үр дүнд нь та өөрсдийнхөө багийн оюун ухаанаа дайчлаад, сайтар хэлэлцээд бизнесийн сайн стратеги гаргаж авна гэдэгт итгэлтэй байна. За, юуны өмнө та бүгдээсээ нэгэн асуулт асууя. Танай компани үйл ажиллагаагаа эхлээд хэдэн жил болж байна вэ? За, магадгүй зарим нь 5 жил, 10 жил, эсвэл 1 жил дөнгөж эхэлж байгаа компаниуд ч байхыг үгүйсгэхгүй. Та болон танай компани анх энэхүү бизнесийг эхлүүлж байхдаа ямар зорилго өвөртлөн энэ бизнест орж исэн бэ? За, та бүгд компанийнхаа одоо өнөөдөр байгаагаа дүгнэвэл тэр зорилгоо биелүүлж үү? Та хүрэхийг хүссэн зүйлдээ хүрч чадсан байна уу? Энэ талаар та хэдэн хором эргэцүүлээд бодоорой. За, та бүхэн компанийнхаа өнгөрсөнд хийж бүтээсэн зүйлээ дүгнээд зорилгодоо хүрсэн эсэхээ эргэцүүлэн бодсон байх. Тэгвэл одоо өнөөдөр байгаагаас дараагийн 5 жилийн дараа, 10 жилийн дараа, эсвэл 20 жилийн дараа танай компани хаана хүрсэн байх? Ямар амжилт гаргасан байх ёстой вэ гэдгээ та бодож байсан үү? Тэгэхээр компанийн алсын хараа гэдэг нь тухайн компани ирээдүйд хүрэхийг зорж байгаа цэг юм. Яагаад цэг гэж хэлж байна вэ гэхээр бизнесийн хөгжил дэвшлийг өндөр уулын орой руу гарах гэж зорж байна гэж дүгнэх юм бол өнөөдөр бид яг хаана байна? Ирээдүйд бид аль оргил дээр гарсан байх уу гэдгээ тодорхойлж байгаа хэрэг юм байна. За, тэгэхээр компанийн алсын хараа гэдэг бол өөрөө гурван онцлогтой байдаг. Нэгдүгээр, алсын хараа ирээдүйд чиглэсэн байдаг. Хоёрдугаарт, алсын харааг дунд болон урт хугацаанд хүрэх боломжтойгоор тодорхойлдог. Гуравдугаарт, алсын хараа өөрөө маш тодорхой байдаг онцлогтой. За, алсын хараа ирээдүйд чиглэсэн байдаг гэж хэлж байгаагийн учир нь бол өнөөдрөөсөө ирээдүйг харах гэдэг явдал юм. Бизнес болгон нэг цэгээс эхэлж ирээдүйд аль нэг цэгт хүрэхийг зорин үйл ажиллагаа явуулдаг. Ямар нэгэн итгэл үнэмшилтэйгээр эерэг өөрчлөлтийн төлөө ямар ч компани үйл ажиллагаагаа эхлүүлдэг шүү дээ. Харин бизнесийн хөгжлийн хувьд ирээдүйд хүрэх оргилоо та болон танай компани тов тодорхой харсан байгаа юу? За, тэгвэл алсын хараа гэдэг бол 5-аас 10 жилийн хугацаанд хүрэх боломжтой тэр зорилт гэж хэлж болно. За, тэгвэл энэхүү алсын хараа буюу том зорилттой хүрэхийн тулд хэрхэн яаж ажиллах уу гэдэг стратегийг бид 2-оос 5 жилээр төлөвлөж явдаг. Стратеги төлөвлөгөөгөө. За, тэгвэл яг энэ стратеги төлөвлөгөөнийхөө дагуу ажиллахын тулд бид нар ойрын 1-2 жилдээ хэрхэн яаж ажиллах вэ гэдгийг бол тактик боловсруулж ажилладаг. За, компанийн алсын харааг тодорхойлоход өнгөрснөө сайтар дүгнэх, одоо байгаагаа тодорхойлох. За, мөн ирээдүйд хаана хүрэх үү гэдгээ харна гэдэг нь маш чухал байдаг. Visionary удирдагч, visionary компани гэдэг бол өнгөрснөө маш сайн анализ хийж дүгнсэн, өнөөдөр ямар түвшинд байгаагаа харсан, за мөн ирээдүйд хаана хүрэх, ямар үр дүн амжилт гаргасан байхаа маш тодорхой харсан байдгаараа бусад компаниас ялгардаг юм байна. За, тэгэхээр компанийн алсын хараагаа тодорхойлохын тулд буюу одоо хөгжлийнхөө дараагийн шатанд гарсан байх тэр цэгийг тодорхойлохын тулд хүрсэн байх тэр оргилоо тодорхойлохын тулд та дараах асуултуудад хариулаарай. Өнөөдрийг хүртэл бид ер нь яг ямар үр дүнд хүрвэ? Өнгөрсөндөө бид ямар замыг туулж ирэв? Бид ер нь хаанаас ирж хаашаа хүрэх гээд байгаа юм бэ? Бидэнд байгаа давуу сул тал маань юу юм бэ? Бидэнд ямар потенциал боломжууд байдгийг? Бидний өнөөдрийг хүртэл туулж ирсэн замнал, хүрсэн амжилт, алдаа оноог дүгнэхээр бид ер нь хаана байна вэ? Бид үнэхээрийн хүрэхийг хүссэн цэг дээрээ очиход хэр зэрэг дутуу байна вэ? Одоо хүрсэн байгаа өндөрлөгөөсөө харахад ямар асуудлууд байсан байна вэ? Бидэнд ямар сул тал байна? Бидэнд ямар давуу тал байна вэ? Бидэнд ямар нөөц бололцоо байна вэ? Гэх зэргээр та өнгөрснөө дүгнэж, одоогоо заавал эргэцүүлэн судалж дүгнэх хэрэгтэй байдаг юм байна. Үүний дараагаар бид 5, 10, 20 жилийн дараа хаана хүрэхийг эрмэлзэж гэнэ үү? Хаана очисон байхыг хүсэж байна вэ гэдгээ тодорхойлдог. Бидний хүрэхийг хүсэж байгаа оргил хаана байна вэ гэдгийг маш сайн тодорхой харахыг, тодорхойлохыг хичээх хэрэгтэй. Жишээ нь та компанийнхаа ажилтнуудтайгаа hiking хийгээд богд уулын орой дээр гарч байгаад сайхан ярилцаж болно. За, мөн бүгдээрээ дундаа цаас тавьж байгаад хүрэхийг хүсэж байгаа тэр 20 жилийн дараа ямар амжилт гаргасан байхыг хүсэж байгаагаа зурж зураглаж болно. Тэгэхээр иймэрхүү аргачлалуудаар маш олон удаа хэлэлцээд дахин дахин ярилцаж хэлэлцэж үзснээрээ та бүгд нэг өдөр тов тодорхой vision тэй болох болно. Тэгэхээр энэ сэдвийг дараа дараагийн сэдвүүдтэйгээ уялдуулан ойлгож аваарай. За, тэгэхээр бүгдээрээ компанийнхаа алсын харааг тодорхойлох хэлэлцүүлгүүдийг хийсний дараа үг хэллэг, утга санаа, бүрэн гүйцэд ойлгогдох байдалд нь анхаарлаа хандуулаарай. Компанийн vision буюу алсын харааг тодорхойлоход дараах зүйлсийг анхаараарай. Нэгдүгээр, компанийн vision буюу алсын харааг тухайн компанийн удирдлага, ажилтан, за тэр байтугай харилцагч, хэрэглэгч нь ч гэсэн уншаад шууд ойлгогдохуйц байх хэрэгтэй. Энэ маань компани юунд хүрэх гээд зориод яваад байгаа юм бэ гэдг нь шууд ойлгогдох ёстой гэсэн үг. За, жишээлбэл, манай Монголын ууган үйлдвэр сүү хувьцаат компани алсын хараа нь юу гэсэн байдаг вэ гэхээр Монгол сүүгээр дэлхийг ундаална. За, энэ бол маш сайн тодорхойлсон алсын хараа байна гэж харж байна. Юуны төлөө ажиллаж байгаа, юунд зорж байгаа, за юунд хүрэхийг хүсэж байгаа гэдг нь маш ойлгомжтой харагдаж байна. За, энэхүү алсын хараанаас хэн ч харсан юу ойлгомжтой байна уу гэхээр Монгол сүүгээ дэлхийд гаргах зорилготой юм байна. За, дэлхийн түвшинд ажиллахыг зорж байгаа юм байна. Дэлхийн стандартаар ажиллахыг зорж байгаа юм байна. За, мөн дэлхийн хүн амыг Монгол сүүгээрээ хангахыг зорж ажиллаж байгаа юм байна гэдг нь хэн бүхэнд ойлгомжтой байна. Тэгэхээр энэ бол маш сайн тодорхойлсон алсын харааны жишээ байна. За, мөн бид бүгдээрээ 1072 хувьцааг нь эзэмшдэг Эрдэнэс таван толгой хувьцаат компани алсын харааг бүгдээрээ харцгаая. Дэлхийн жишиг уурхай болно гэсэн алсын харааг дэвшүүлсэн байна. За, тэгвэл сайн тодорхойлж чадаагүй буюу ойлгомжгүй, тодорхойгүй vision ы жишээг бас бүгдээрээ харцгаая. За, маш олон компаниуд бол салбартаа тэргүүлэгч болно гэж алсын хараагаа тодорхойлдог. За, гэтэл яг аваад үзэхлээр ингэж тодорхойлсон компаниудын зарим нь аль хэдийн өөрсдөө салбартаа тэргүүлэгч нь байдаг. Тэгвэл энэ чинь ирээдүйд хүрэх цэг биш вэ гэсэн үг. За, бас нэгэн жишээ. Нийгмийн хариуцлагатай компани байна гэдэг. За, тэгэхээр энэ бол одоо тухайн компани ирээдүйд хүрэх цэг яг мөн үү? Өнөөдөр тэднийх нийгмийн хариуцлагагүй мүү? За, тэгэхээр та бүхэн иймэрхүү ойлгомжгүй, тодорхойгүй vision гаргахаас бас сэргийлээрэй гэж зөвлөж байна. Хоёрдугаарт, компанийн vision нь хөрөнгө оруулагч, удирдлага, ажилтнуудын хэн нь ч харсан зорилго чиглэлийг нь тодорхойлж урам зориг өгдөг, итгэл үнэмшил төрүүлэхүйц байх ёстой. За, хэзээ ч бүчшгүн тодорхой эсвэл одоо хэтэрхий романтик алсын хараа байж болохгүй нь байна. Бид яг тодорхой энэ хугацаанд ийм үр дүнд хүрсэн байх ёстой гэдэг тэр итгэж үнэмшиж дагахуйц алсын харааг тодорхойлох хэрэгтэй. Хүсэл тэмүүлэл, сэдлийг бий болгож ээж энэхүү алсын хараа маань үүргээ гүйцэд биелүүлэх ёстой байна. За, ингэж vision ээ тодорхойлсны дараа компани даяараа нэвчүүлэх ажлыг зохион байгуулалттай хийдэг. За, ингэхийнхаа зэрэгцээгээр ирээдүйн түүхийн цаг үе бүрт энэхүү vision дээ зорж ажиллах хэрэгтэй. Хэзээ ч мартагдаж болохгүй. Vision маань маш тодорхой болсон бол энэхүү vision дээ чиглэж тасралтгүй амжилт гаргаж, алхам алхмаар урагшилж, алхаж өөрсдийн хүсэж байгаа тэр оргил өөдөө хүрэх хэрэгтэй.